За, hi guys, welcome back to my channel. За, маш удаан хугацаа шинэ бичлэгээрээ уулзсангүй. Өнөөдөр бол 12 сарын 30-ны өдөр, одоо маргааш болоод тийм унтаал босоол тэгэл 31 болно. Тэгээд би бүр аймар догдлоод, яагаад аймар догдолж байгаа вэ гэхээр одоо та нарт ярья. Одоо ингээд 31 чинь ингээд он гараад 1 сарын 1 болно гэсэн үг шүү дээ. Яг тэрний маргааш нь миний төрсөн өдөр байхгүй юу? Yes, тэгээд би одоо төрсөн өдрийн болон гэртээ байгаа болохоор энэ бичлэгээр би төрсөн өдрийн биш, шинэ жилийн бичлэгийг хийж байна. За, тэгээд ээжээ би өмнөх одоо 2 дахь 2 хоногийн өмнө одоо бэлтгэсэн байхгүй юу? Тэгээд ингээд хоолндоо байдаг юмнуудыг ингээд зохиолоод миний төрсөн өдөр тавих байсан би ингээд хүлээж бэлтгэсэн гэсэн. Манай найзууд дээр нэг. Тэгээ ер нь тиймэрхүү ингээд уулзсан. Одоо ингээд шинэ жилийн болоод төрсөн өдрийн бэлэг ингээд буг авчдаг. Тийм. Тэгээд ер нь тиймэрхүү жоохон жижиг сажиг жимс мэмс ингээд сүүлээд авчиж идээд, тэгээ ер нь бол тиймэрхүү юмнууд авсан. Хоолнд орох, пиццанд орох. За, тэгээ манай тгийн гурван юм өндөр дээр мундаг шиг идэвхтэй юмнууд байдаг байхгүй юу? Авсан. Тэгээ би бол бүгдийг тэгэл харуулах боломжгүй шүү дээ. Тэгээд би гоё хийх зураг ширээн дээрээ засаад яаж засах вэ? Тэр нь өмнө дээр засна гэж бодож тэгээд ширээн дээр засаад ингээд шууд цуган гэж юм гэж бодлоо. Тэгээд энэ жил шампанскэ гэж бодлоо би манай тэр бодлоо. Тэр шампанскэ шампанскэ шүү дээ. Тэр шампанскэ чинь угаасаа юу байхгүй юу? Зүгээр л нэг газтай мундаг гэсэн үг шүү дээ. Тийм болохоор ер нь бол шампанскэ дээр их амар буудуулдаггүй. А харин нөгөө нэг ийм юу шүү дээ. Би эсвэл танад тавьчаад харуулъя заяа. Дээрээс маань энэ чинь нөгөө дээшээ ингээд аймар гал цацаад идэг юм шүү дээ. Тэр яг гурван шиг байна. Би л нэг шинэ жилээр юм уу, шинэ жилээр ашиглах, төсөөдөд ашиглах бол мэдэхгүй. Тэгээд бас ер нь тэгэл ээжтэй ширээн мэрээ засаад ер нь жоохон ойрхон тийш хийх байх гэж бодоод байна. 12 хүртэл байж байгаа. Ямар нэгэн кино юм уу ч юм уу. Нахаа гэж бодоод байна. Yes. Тэгээд ээж амрах байхаа. Би нэг шинэ харуулсан доо. Би нэг юм өөрөө хажуур хийжсэн. Энэ бараг ер нь удаж байгаа дөө. Зарим найз маань тэр нь яг дээр болохоор. Yes. За, тэгээд ер нь нэг иймэрхүү юм хийх төлөвлөгөөтэй байна. Яг ингээд манай гэрийн яг энэ талд ингээд барилгын ажил явагдаад байгаа болохоор аймар чимээтэй юм л та. Yes, тэгээд одоо ер нь тэгээд юу хийж болохоос болон бичье гэж бодсон. Надад данж тэмдэглэлийн дэвтэр, ахмын тэмдэглэлийн дэвтэр ер нь дуусаад нэлээ удаж байгаа. Би төрсөн өдрөөр төрсөн өдрийнхээ юмыг ярих гээд байна. Тэгээд ер нь бол би энэ бичлэгээ одоо чадвал 1 сарын 1-нд эдитлээд оруулна гэж бодож байна. Тийм, чадвал. Тэгээ болохгүй бол тэгэл жоохон оройд болохгүй бол төрсөн өдрийн бичлэгтээ ингээ нийлүүлээд оруулчих юм оруулчих уу гэж би бас бодсон. Тэгээд ер нь бол тиймэрхүү байна. Миний энэ ингээд утга гарцсан. Тэгээд ерөөсөө л ер нь битгий тоогоорой. Тэгэл угаасаа миний өсвөр үе болохоор ингээд утга мутга гарах нь угаасаа бол ойлгомжтой шүү дээ. Тийм болохоор үл өөр дээрээ нэг аймар хүн дээр бол хүлээж авдаггүй. Тэгээд ер нь бол охидууд маань ч гэсэн бас иймэрхүү батган матганаас тэгээ битгий аймар ингээд эмээгээд мессенжер юмнаас ингэчлээ тэгчлээ тэргээд бас битгий бодоорой, энэ зүгээр насны л онцлог. Тэгээд ер нь хүн бүрт тохиолдоно. Тэгээд хэд наснаас нь ирж магадгүй. Одоо ингээд би ганцаараас ийм нүртэй биш ингээсээ тэгээд ер нь манай ангийн охидууд гараад эхэлчихсэн байгаа. За, энэ жоохон урт болох гээд байна. Би нөгөө баярын ширээгээ засахдаа бичлэг хийх болохоор жоохон урт видео болж магадгүй гэж бас бодоод байна л та. За, тэгээд манайхаан маргааш уулзацгаая.. Ингээд одоо шөнийн хэд болж байна? Бүр 12:36 болж байна. Одоо ингээд сайхан ингээд машин дотроо явж байна. Оноо болвол бөөнөрөө бол гаргачихсан байгаа. Тэгээ хүүхдийн жамаас явсан. Тэгээ бичлэгийг чадвал оруулна, болохгүй бол тэгээ зураг мургийг оруулчих байх аа. Тэгээд зөндөө олон бэлэг авлаа. Аа, энэ ардаа ингэж орлооцсон. Наг крашдаг нэг хүүхэд тэгж өгсөн байгаа. Надад бэлэг өгсөн. Надад өгөөгүй гэж. Мэдээж ер нь надад л өгнө. Манай дүү гомдсон байгаа тий. Тэгээд бэлэг авсан. Тэгээд л мөнгөөр аймар зодуулсан. Одоо ер нь тэр утгыг нь бол ойлгох хүмүүс нь бол ойлгочих байх л гэж бодсон шүү дээ. Тэ? Минийх бол би бол тэгээд л тэд мэд гээл нэг аймар бол тэгж аймар гайхуулж байгаа юм шиг бол хэлэхгүй. Тэгээд за тэгээ шинэ жилийн влог ер нь бол нэг иймэрхүү болж байна. 1 сарын 1 бол угаасаа болчихсон байгаа. Тэгээд энэ одоо яг хэдэн минутынхаа болж байгааг ер нь бол мэдэхгүй за юу. Тэгээ би <clears throat> одоо хаашаа явах гэж байна? За одоо орхон явах гэж байна. Тэгээд ирээд л амрах байх аа. За тэгээд оноо сайхан гаргацгаасан биз дээ. Гаргасан уу гэж хэлэх юм. За. За тэгээд стил буугаад зүүсэн байна. Тэгээд би нэг цахилгаан маань явахгүй байсан юм аа. Ээ. Ингэвэл гоё юм шүү дээ. Солиуд буудаж байна. Ой, Гэхдээ энэ харагдахгүй солиуд байна өө. За 1 сарын 1-ний өглөө нь болсон байна. Тийм. За одоо тэгээд би бүр хөөрхөн за юу. Цаашаасаа бэлэг аваад ийм хөөрхөн шоколад өгсөн байна. Тэгээд ингээд өгсөн за юу аймар хөөрхөн байгаа зү. Аймар cute за юу. Аймар сэтгэл гаргасан. Тэгээд бас энэ чоко би нөгөө өгсөн бэлгээ бусад нь харуулаад байгаа шүү дээ. Тэгээд ингээд тэгээд энэ яг хөө тэгээд нөгөө өөр юм ярьсан юм аа. Тэгээд ууртай бэлэг тэгээ өөр бэлэг байхгүй шалтгаан ихэнх зүг бэлэн мөнгө өдр өгөөд гацуур өдр дээр тавьсан болохоор одоо би ингээд төрсөн өдрөөрөө буюу одоо ингээ маргааш ингээд бэлэг авна шүү дээ тэднээс. <laughs> Ингээд сууддаг. Бэлэг авна. Тэгээ тийм болохоор зүгээр надад бэлэн мөнгө өгчөж байгаа. Тийм. Тэгээ нэг тиймэрхүү л байна даа. Тэгээ. За тэгээд энэ удаагийнх нь шинэ жилийн болоо нэг аймар гоё болж чадаагүй ч гэсэн дараа жил бүр гоё хийхийг хичээе. Тийм. За төрсөн өдрийн влогоороо бас уулзнаа. Тэгээд ер нь дараагийн бичлэг хүртэл түр баяртай. Төрсөн өдрийн влогоор уулзцгаая..